Монгол ардын унсан тоглоом тэг тоглоомоо эвлүүлж сурцгаая. Тэг тоглоомоо цөмөөрөө задлая. Нэг нэгээр нь салгаж тавь. Тэг тоглоом 6 ширхэг модноос бүтсэн. Дундаа ховлтой 2 ширхэг, нэг ховлтой 1 ширхэг, өргөн ховлтой 2 ширхэг, 2 ховлтой 1 ширхэг 6 модноос бүтсэн. Одоо тэг тоглоомоо эвлүүлье. Эхлээд 2 ховлтой модоо аваад дээрээс нь өргөн ховлтой модоо давхарлаж тавина. Мөн адил дээрээс нь өргөн ховлтой модоо давхарлаж тавина. Нэг ховлтой модоо хажуу талаас нь түлхэж хийн. Өөдөөс нь дундаа ховлтой модоо түлхэж харуулна. Дээрээс нь дундаа ховлтой модоо хийн. Хойноос нь түлхээд тэг тоглоом маань бэлэн боллоо. Хүүхдүүдээ та бүхэн тэг тоглоомоо эвлүүлж сураарай.